Сайн бацхан уу та бүхэндээ Lumi Spa аппаратаа танилцуулах гэж байна. Энэхүү аппарат нь нүүр цэвэрлэж угаах зорилттой аппарат. Тэгэхдээ зөвхөн нүрээ угаахсны төдий 7 үр дүнг үзүүлдэг байгаа. Нүрийг маш гоё өнгөлөг болгоно. За нүрэнд арсыг гуйжиж одоо үхсэн арсыг сэргээн цэвэрлэнэ. За мөн гүний одоо бохирдлыг нааш нь татаж гаргаж ирнэ. За мөн арсыг одоо нэгтршлийг одоо сайжруулсараа нөхцөл багасдаг. За мөн хар цагаан батхтай тэмцэн жижиг зураасан үрчлэгийг тэнийлнэ гэдээ маш олон гоё гайхалтай үр дүнгуудыг нэг дор угааж явахдаа үзүүлдэг байгаа. За тэгвэл энэ хүү аппарат маань 3 төрлийн ушуутай байдаг. Эмзэг, мэдрэмтгий, зузаан арсны гэдэг ийм 3 төрлийн ушуутай байдаг. Аппарат минь анх худалдаа авахдаа нормал ушуутайгаа дагалдаж ирдгээ. За тэгээд аппарат минь 5 төрлийн савнтай байдаг. 5 төрлийн савнгаас та өөрийн арсны тохирсон савнгаа сонгоо авч хэрэглэнэ. За сүүлд бол rose gold савн гарч ирсэн. Ингээд 6 төрлийн савнтай болсон. За би бол нормал ингийн арсны савнг бол хэргэлдэг. За энэ савн болохоор хуурай арсны савн. За мөн хаяа бас батг гарах юм бол батгны савн хэргэлдэг байгаа. Ингээд надад бол 3 төрлийн савн байна. За Lumi Spa аппарат маань хайрцагныхаа арталт нь цэнгэлэгч нь байдаг. Тэгээ хайрцагаас амхаж үзээрэй. За ингээд цэнгэлэгч нь энэ дээрээ соронзон магнитаар цэнгэлэгт чинь за USB залгууртай. За ингээд бүх вольтд одоо ажиллана шүү. За энэ хүү аппарат маань хэрэглэх явц бол маш энгийн. За та бүхэндээ хэрэглэж үзүүлье. Нэгдүгээр нь таны нүүр мейкап будгаа сайн гүйцтэй арилгасан байх ёстой. Нүүр чинь чийгтэй нойтон байх ёстой. За би одоо мист дээрээ чиглэлчээ. За ингээд аппарат маань та одоо савнгаа тавих хэрэгтэй байгаа. За би одоо бол та бүхэн нормал арсны савнгаа тавья. За мөн савн чинь нэг ийм хэмжээтэй орно. За би бол ингээд гараараа түрхтгөө зөв шууд юу ачдаг байгаа. Аппаратараа ингээд 4 хуваага тавьчихдаг гэсэн. За аппарат маань нэг одоо энэ конопон дээр дарахад 2 минут ажиллана. 2 минут ажиллахдаа 30-30 секундээр гэрэлнэ ингээд тойрч асна. За дараагийн секунд руу 30 секунд руу шилжихдээ нэг одоо секундийн тийм гацалтыг өгсөн мэдрэмж өгөх нь зогсолт өгөөд ажилтдаг байгаа. За 30 секундэд угаахдаа нүрээ ингээд хүчтэй ингээд эргүүлж угаахгүй аппарат минь тэгвэл гацна. Гацж байгаа юм шиг зогсолт өгнө. За тэгэхээр арсны ширхгийн дагуу зөө угаана. Чанга дарах шаардлагагүй ингээд зөөлхөө ингээд нүүрэн дээрээ гүйлгүүлээ. Арсны ширхгийн дагуу угааснараа таны арс одоо маш гоё гүн цэвэрлэгдэхээс гадна өнгөн маш сайн сэргээж, за мөн одоо дээрээс нь үрчлээ чинь тэнийл зорилттай. За нүдний дагуур одоо угаана. За хамрын ухлаатсыг маш сайн гүн цэвэрлдэг. Ухлаатсаар болон хар батгуудыг тослогийг маш сайн цэвэрлж өгдөгөөр онцлогоо. За сайн нэг одоо ингээ 30 секунд нь одоо хараг гэрлийн хэлтээс нэг гацалт өгж байгаа юм шиг болоо. За энэ 30 секунд нь ингээд амны хэсгээ ингээд ирүүний хэсгээ. За саяны дахиад гацалт өгж байгаа юм шиг зогсолт өгч байна. Эндээр заавал гэрэл рүүгээ хараад авах шаардлагагүй. Өөрийнхөө ингээд мэдрэмжээр зогсонгуйтан шууд за одоо 30 секунд нь болчлоо гэдэг үү. За энэ хамрын энэ ухлаацны энэ хамрын хар батгахтай хэсгийг бол сайхан ингээд угахад маш гоё тохиромжтой. Танд ер нь 2 минут хангалттай дахин дахин угаах шаардлагагүй. Энэ бол савн. За дараагийн 30 секунд боллоо. За дараагийн 30 секунд нь духны эсгийг голоос нь дандаа дээш нь. За мөн голоос нь зах руу. За чанга даруул бас ингэ зогсож байгаа юм шиг болно. Ширхгийн дагуу зөв угаана. Тэгээд Vera app дээр бас ажиллаулахаа тохиргоогоо хараад ээж болно. За ингээд 2 минут ажиллаад дууссан. За ингээд маш их бохирдол одоо арсан дээрээс гардаг. Энэ бол би одоо өглөөсөө цэвэрлэхэд бас юм байна. Тослогийн бохирдол нь. Одоо харин аппарата яах вэ гэхэлэр энэ одоо завсраар нь хумсаа оруулаад татгад ингээд салаад ирнэ. Одоо энийгээ бид шууд 100% усны хамгаалттай учраас усан дугаач нь угаалтуртаа аппарата.
За хушуугаа ингээ угаачлаа. За аппаратаас ингээд 100% усны хамгаалттай. Тэгээд аппаратаа угаагаа тавьсан бол одоо суурин дээр ингээ тавьчин. За мөн энийг хатсны хандараа хийчих болно. За одоо харин нүүр маань савнтаа байгаа учраас нүрээ усаар зайлан угаанаа. За нүрээ угаачлаа. Нүрээ угаасны хадараа заавал чийгшүүлэх зүйлийг хэрэглэх буюу тонор, серум хэрэглээрээ. За тэгээ Lumis Spa аппарат маань савнтаага нормал арьсны хушуутайгаа хамт дагалдаж ирдэг. За мөн одоо энэ хүү суурин одоо цэнгэлэгч нь дагалдаж ирдэг. Цэнгэлэгчээ бол USB залгуурт ингээд залгаад ямар ч одоо тогны вольтад хамт ажилланаа. За мөн Lumis Spa аппарат маань суур байдаг. За энэ хүү суур бол дагалдаж ирдгүү тусдаа үнээр авдаг. За мөн Lumis Spa аппарат маань хушуу гэр бүлийнхэн гişүүн болгоны одоо зориултар тус тусдаа юм хушуу авч болно. Цэнхэр Lumis Spa, Rose Gold Lumis Spa бол хоорондоо яг ижилхэн за өнгөний хувьд л өөр ага. За тэгэхээр нэг герт нэг Lumis Spa байдаг бол хүн бүр тус тустай хушуутай байгаарэ гэж зөвлөмөрөн. За энэ бол энгийн нормал шүү. Энэ бол зузаан арьстай буюу хөрслөг арьстай буюу эрчүүдэд зориулагдсан шүү гэж би хэлмээрэн. За тэгээд Lumis Spa аппаратныхаа хушуу ингээ хумсаараа ингээ оруулаад ингээ л татаа салгаад авчна. За хушуугаа бол 3 сар тутамд банк сольжох хэвээр. За мөн одоо зохны хушуу гэж тустай байдаг. За зохны хушуу маань Age Lock зохны тустай байждаг байгаа. За энэ ямар зорилттай гэвэл нүдний доогуур уутан цар бүлцгэр бүлцээцэн нүдний доогуур хөхөрцөн мөн үрчлээсцэн зохтоош унжцсан тохиолдолд энэ Age Lock технологиор хийгдсэн залуужуулагч те орц найрлагтай энэхүү зохны тусыг хэрэглээрэй гэж зөвлөмөрөн. За энэ зохны тусаа бол ингээ хоёр нүднийхээ доогор ингээ тавьчна. Аппарат минь өөрөө 2 минут ажиллах зорилттой шүү дээ, тий. Тэгэхээр 1-1 минутаар нүдэндээ хэрглэж болно. Альсгүй танд цаа байх юм бол 1 нүдэн дээрээ 2 минут хэрглэж болно. За мөн энэ хүү силикон зөөл ухшуутай. За тэгэхээр 1 одоо удаагийн хэрэглээ 2 минутанд бол 4000 удаад нүдний цохиг тогшиж байгаа гэж бодглоо. Маш одоо үр дүн хурдан гарах нь ойлгомжтой байгаа зү дээ, тий. За аппарат ажиллууллаа. За тасаа ингээ жоохон тараач. Очичрээд тогшоод хэрэглэждэг байгаа. За ингээд аппаратаа хэрэглэсний дараа энэ хүү хушууга цэвэрлэнэ. Чихтэй нойтын салфеткаар арчиж болно. За мөн угаагаад цэвэрлчиж болно. За ингээд зохны энэ үлдсэн одоо тосоо ингэ шингээж өгнө. За ингээд оройныхоо тосыг өдрийнхөө тосыг өргөжлүүлээ хэрглэж болно. За ер нь бол зохны энэ ушууг оройдол хэрглэчихэд ер нь бол их тохиромжтой. За одоо бол би араас нь мэдээж мисттэй цацаад серм төрхнэ. Мист бол бас тонер болж өгдөг байгаа. За энэ хүү серм нь болохоор арьсыг нөхөн төлчүүлэх, арьсыг гадны чөлөөт радикалаас хамгаалдаг ийм серм байгаа. За энийг бол ялангуяа айгу батгах их гарддаг. За мөн арьсны их эмзэгшилтэй, өрөвсөлттэй. За мөн одоо сэвхтэй хүмүүс л хэрэглээрэй гэж би зөвлөмөрөн. Арьсыг чинь одоо гадны одоо нарны туяанаас гадна хөх ягаан туяанаас хамгаалж утаа шороо тоос болон хит халуун хит хүүтнээс хамгаалж өгдөг ийм одоо серм байгаа. За мөн Lumis Spa аппарат нь хүзүү болон цэж угааж болдог. За ингэхээр хувцаа одоо тий хувцгүй байгаа тохиолдолд би угааж үзүүлэх байлаа. Тэгэхээр та бүхэн усанд орж ихдээ, шүршүрт орж ихдээ 100% усны хамгаалттай учраас зэрэг ингээ нүрээ угаачаад тэгээ хүзүүгээ цэж угааснаар хүзүүний чинь цэжний чинь үрчлээс арилнаа. За ийм гоё аппарат маань бүх улсаас худалдаа авах боломжтой. Тэгэхлээр та Монголоос бол цахиалга өгч авна. Бусад улсаас бол та над руу тэр улстай гээлхэд би тухайн улсынхаа линкийг явууллаа. Та тэр улсаасаа өөрийнхөө одоо бүртгэлийг хийлгээд 20% хөнгөлттэй авдаг байгаа шүү. Өөрөө мембер болж авснараа таны эвдэрлийг New Skin компани 2 жилийн дотор хариуцнаа. Баярлалаа. Баярлалаа. Дараагийн YouTube хуудсанд минь нэгдэж олон сайхан New Skin-ийн бүтээгдэхүүнүүдийг яаж хэрэглэх болон ямар одоо үйлчлэгээтэй гэдгийг та үзэх болно. Баярлалаа.